Тэгээ би сайн ингээл аймгийнхаа нөгөө аймагт өрсөлдөх чадварын тайлан ингэж харж авчихгүй. Тэгээд аймгийн нэлээн дээгүүр юм байна уу гэсэн чинь манай аймгийн нийгмийн тавтан жигсэн байна. Өө амааш тэгээ харсан чинь ажилгүйдлийн түвшин. Арай дэмт байна. Манайх яах вэ? Дандаа л нээлттэй юм да. Аа, хөөе, бусад тэр хараа өрсөлдөх чадвар мадраар бол тэр хойно манай дараа явж шүү дээ. Манай үр агааш өөр дөө найз. Би тэгэхээр номын баяр дээр яг орж ирээд номнуудаа байрлуулад дуусч байна. Сайн байцгаана уу найзууд. Тэгээд олдож байна найзууд. Тэгээд манай социолог сэтгүүлүүд байна. Нийгмийн ажлын сэтгүүл, манай багш нарын эрхлэн гаргасан номнууд. Тийм шүү дээ. Байж байна. Санаа Бид нарт Бадрал хоол авчирч өгсөн. Бадралдаа баярлалаа. Онцыг дарсан тэр хүчин ёстой миний найз. Миний Одоо цахилгаан цохиод аймар хүйтэн боллоо. Өнөөдөр бороо орж байгаа шиг байна. Би тэгвэл хамтдаа. Сая бид нар туушуур өгсөн. Туушуур идэж байна. Баярлалаа. Баярлалаа. Тэр чухраас би номдоо хатаа. Гадаа бороо орчихлоо. Би тэд сая номоо энд тавьсан байсан чинь нороод тэгээд наашлуулаад энэ хавиараа ингээд хэд хэд дусал дусал норцсон. Тэгээ гадаа одоо аймар бороо орж байна. Арчсан номоо. Тэгээ зарим номнууд нь хураахгүй бол норох юм шиг байна гэдэг тэгэхээр зарим номнуудаа хурааж байна. Байна за. Ёстой миний найз. Миний ном. Сайхан ном. Эхийн ном. Эхийн ном. За, сайн байцгаана. Энэ ном хэд гэж байгаа юм бэ? Ном. Энэ ном. За, энд нэг ийм газар байна. Уншия. Хэсэг. Номыг уншингуут арай өөр өөр яагаад гэвэл чи өөрөө Harry Potter болчихдог гэнэ. I'm not sure, but if I start reading, I can't stop. Би уншаад эхэлчих юм бол би зогсож чаддаггүй. And if I turn the last page of the book, I will Энэ бол 100 онц Бид хоёр ном хардаг байхгүй юу? Тэгээд багш нарын хараарай гэсэн номын постер харж байгаад тэгээд авахаар шийдээд тийм ном авсан. 19 ном. Нөгөө социолог гэсэн номыг авах гэсэн боловч жоохон шанадаг надад. Тэр заавал авах ёстой ном. За одоо юу байна гэсэн? 72 цагийн 72 өрөөнд зарласан байгаа бэ гэж. За, номын баяр чамд ингээ ямар санагдаж байна? Гэхдээ энэ жил бол хамаагүй гоё, айгүй гоё сэлүүхэн гоё гоё. Өмнө нь аймар агшилц айгүй жижигхэн байсан чинь өмнө чинь юу байсан шүү дээ бараг. Энэ далбаа өрүүдийн өмнөөс урагшаа байсан шүү дээ. Одоо ингээд нийлүүлгийн талбайтай болж байгаа айгүй гоё сэлүүхэн чиргээтэй болсон. Зохион байгуулалт гайгүй болсон байна. Гэхдээ нөгөө биднээсээ хийж байсан судалгааны үр дүн бас байхгүй л байна. Аа л улс төрийн оролцоо хэвээр байх стил байгаа. Тэр юу вэ? Аа? Тэр юу вэ? Энэ Аа. энэ шүү дээ. Номнууд надад нэг хямдарсан юм шиг хямдраагүй юм шиг санагдав. Тэр манай үгүй юу шүү дээ. Чи яг л нөгөө бараан бүтээгдэхүүний зарчмаар өмнө нь хямдруулчаад буцаагаад нэмээ юу лээ? Үнэд оруулчаад хямдруулаад үндсээр зарсан. Наад номнууд ч бас сая энэ номын номнууд яг хямдарсан байна. That's still blowing my mind. Надад тэр авчихсан. Яагаад хямдрахгүй байгаа? Тэр би үндсээр нь хэдээс та мэдж байгаа юм уу? Мэдэхгүй байхгүй. Үгүй. За, өнөөдөр тэгээд хэр их ном зарав даа? Өнөөдөр нэлээд их зарсан. Зарлах хийж байгаагаар нэлээд хэдэн ном зарчихлаа. Айгуу сайхан байна уу? Амт юм. Маргааш одоо хэний гавь их асуудал юм бол гэж. Энэ хүмүүс ер нь ном хэр их авч юм манай аймаар их ном. Давхраачлалыг нэлээ сонирхож. Газар миний дуутай. Хүслээс хажуу таланд төрч бүдэж явах. Би яаж явах зөнгөрөө тааж мэднэ. Нүгэл санаагүй алдаад минь харуулсан. Нэм бодохгүй нүгэлсэн өсөж үлдэнэ. Бантаж. Чи ганцан цэцэрэнд шингээж та өрхөө. Зүгээр намайг дэлхийдээ даатгах. Буцаж нүрэхгүй хайраа. Yeah man, this is reggae music. Санаа битгий зов. Сайн сайхан цагийн Come in. 넘어오라. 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 Yeah. 넘어왔지. 넘어왔다. 넘어왔지. 넘 Номын баярын 3 дахь өдөр болж байна. Тэгээд бид нар дээр Атгаа эгч маань ирсэн байна. Сайн уу? Багш та юу авчирсан? Бүгд ингээ багш нар халуун айс авчирлаа. Манайхан гоё халуун айс ууз. Оо, ямар гоё. Нэг удаагүй аяга байгаа. Өөр идэх юм аваад ирлээ. Тэгээд багш нь бусдаа халуун аваад явчих. Манайхан гоё номоо зараа суцааж шүү хүүхдүүд маань. Энэ буутын цааш нь тавьчих. За. За багш. Амжилт. За, баярлалаа багш. За. Залуус засаг чухал байж мэндчилж байна. Тэгээ манайх бол номын баярын үйл ажиллагааг бол ерөнхийдөө анх удаа зохион байгууллаа. Тэгээ энэхүү үйл ажиллагааны хүрээнд бол манайх Монгол судлалтай хамтраад нэг эсрэг хүрээнд бол ингээд бүтээлүүдээ танилцуулсан. За, бүтээлийн хүрээнд гэх юм бол судлах нийгмийн ажлынхаа ном бүтээлийг бол танилцуулсан. Үүн дунд бол одоо Ахмад Настан, Гүнзэнбөө багш, Гон багш, Атгаа багш, Атгаа Настан багш тийм ээ. Багш нарын бүтээлүүдийг мөн таниулах юм үйл ажиллагаанд бол ингээд давхар оролцсон. Мөн одоо ажиллаж байгаа танхимын маань мундаг мундаг багш нарынхаа бүтээлийг мөн ингээд таниулах үйл ажиллагаанд бол ингээд оролцсон байгаа. За, тэгээд энэ үйл ажиллагааг ерөнхийдөө ингээд клубын маань гишүүд ингээд идэвхтэй зохион байгуулахад бол бид нарт бол аягүй тийм өрөмц гоё гоё зүйлүүд бол бий болсон. За, энэ нь жишээлбэл гэх юм бол манай Гүндээ багшийн шавь маань манай асар зочлоод асар дахь гэсэн одоо нийгэмд давхраачлсан бүтээлийг хараад маш их баярлаад. Тэгээд тэр номыг хараад баярлаад байгаа хялтаанууд маш их сонирхолтой. Тэр иш татж байгаа үг энэ тэрийг нь харахаар яг нөгөө нэг багшийн тийм нямбай хийж байсан үг утгаа санаа маш гоё тийм илэрхийлж байсан гээд аягүй тийм гоё чанарууд нь тэр хүнд аягүй их мэдрэгдэж байгаа нь харагдаж байсан. Тэгээд ном бол тухайн яг байгаа юм шиг мэдрэмжийг нь ингээд байлгаж байдаг тийм гоё агуу зүйл юм байна гэдгийг бол ингээд эндээс тухайн өдрийн ном борлуулж байсан оюутнууд бид нар ингээд мэдэрсэн. Тэгээ номын үйл ажиллагаа бол өөрөө ингээд маш тийм гоё цагаан мөртэй гэдэг шиг тийм болохоор энэ үйл ажиллагаанд ингээд танхимынхаа бүтээлийг ингээд танилцуулаад явах бол маш тийм гоё байлаа бидний. За, баярлалаа. Баяртай..